өөрөө хэ төлөөлөө юу. Нэг хин нэг гомдоо мэдчихэ бол. За би. Я чаа. Төрөө чи ока бока гэж хичээг үзлээ. Чи сайн шивнсэн биш үү? Оо болчихсон сая. Оо болчихсон уу яац бэ? За за. Шууд хэллээ. Би сонготоо. Ока хичээсэн лээ. За балтах зөриөл бид хоёр бижиглээ. Нэрээ тэг. Болдоохоо сэтгэлэг нэг сэргээ гэдэг чи. Айгу гоё явжсэн штэ. Яг миний талаар явжсэн. Болдоо. Эргэ. За. Яа! Ямба!